Сайн бацаан үзэгчдээ та бүхэн өглөөний мэндийг хүргэе. За амралтын өдрөө аятгатай сайхан эхлүүлж байна уу. Өглөө бүхэн үзэгч тантай эрхэм мөндөдтэй зочдыг студийнхаа зочны хамраас уулзцуулдаг кофе юу цай юу ярилцлагын нэвтрүүлэг энэ удаад ээлж дугаартай. Би боловсролын төвийн хамт олонник хүндэтгэн орсон байна. Бидний урилгыг хүлээн авч за өглөөний хүн байж амралтын өглөө хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. За баярлалаа өглөөний мэнд. За бидний урилгаар би боловсролын төвийн захирал Болдертэн. За тус төвийн менежер Ганчимэг. За мөн би боловсролын төвийн спорт академийн захирал Төр Мандахнаар хүрэлцэн ирсэн байна. Нэвтрүүлгийн уламжлал ясаар та хэдийгээ кофегоор дайли. Тэгээд кофегаа амтрахан уугаад энэ өглөө одоо боловсролын төвийн талаар болоод одоо шинэ хөтөлбөрүүдийнхээ талаар зуны сургалтын талаар үзэгчдэд мэдээлэл хүргэе гэж та бүхнийг урьсан байгаа. Тэгэхээр би боловсролын төвийг бол маш олон ээж аауд хүүхдүүд мэддэгээ судалдаг суралцсан хүмүүс ч маш олон байгаа бах. Тэгэхээр ямар одоо шинэ мэдээлэлтэй хүрэлцэн ирэв? Хөтөлбөрүүд бүхнэн шинээр одоо маш олон онцлоготтой байдаг штэ. За нийт үзэгчдээ бас энэ өдрийн мэнд хүргэе тийм ээ. За одоо яг өнөөдөр бас нэг машин өдөр гэд гадаа марафон нэг явьж ахшгүй. Тэгээд бидний хувьд болохоор одоо юу гэдэг нэг жил болгоом уламжлалган гардаг summer camp гэдэг нэ зуны цусан сургалт маань бол одоо эхлэх гэж байна. За тэгээд цусан сургалт бол бүртгэлэн нөгөө урсан байдлаар эхлээд аль хэдийн одоо нөгөө 3 4 дугаар хэлж чинь дүүрсэн. За 1 дугаар хэлж бол одоо 70% таа. Бүх 1 2 дугаар хэлжүүд бол бараг 70% таа орцсон явж байна. За тэгээд бидний хувьд бол мэдээж нөгөө жил болгон арай онцлог хөтөлбөрүүд гаргахыг эрмэлздэг. За яагаад гэхээр нөгөө хүүхдүүд маань нөгөө давтан айгуу хэрдэг учраас нөгөө нэг үлэг болсон ч юм уу нөгөө өнгөрсөн жил байсан хөтөлбөр гэхээс одоо бид нар нөгөө сэргийлээд хүүхдүүдийн хувьд бол одоо ингээд жил болгон хөтөлбөрүүдэд олоо шинчилж байгаа. За манай хувьд бол одоо энэ жил одоо бид нар 15 дахь жилдээ бол яг үйл ажиллагаа явуулж байна. Би боловсролын төв. Энэ жилийн хувьд бол бид нар арай нэг онцлог гэдэг утгаараа бол нөгөө мэдээч ганцхан бид нар нөгөө англи хэл заахаасаа илүүтэйгээр давхар нөгөө хүүхэд хөгжлийн процесс гэдэг зүйл маань бол яг өндөр түвшинд бол явдаг. Дандаа Монголын одоо хамгийн одоо мундаг гэсэн багш нар одоо манай дээр бол багшилж идэг. Тэгээ хүүхдүүд яг хөгжлийн тал бол ингээд дандаа сегментлж одоо яг нэг бүрчлэн тийм ээ. Одоо анхаарч бол ингээд ажилтдаг. Тэгээ энэ жилийн үед одоо бид нар бас маргааш юугаа хийх гэж чинь төгсөлтийн байраа одоо манайх шиг нөгөө сар болгоо эсэлт авдгүй. Яг жилийн ингээд нөгөө яг сургууль шиг ингээд төгсдөг учраас маргааш одоо манай төгсөлтийн байр болох гэж байна. Энэ жилийн үед бол одоо манайхыг 1300-аар одоо суралцгч амжилттайгаар бол төгсөж байна. Тэгээд одоо энэ удаа гэх юм бол одоо бид нар 6 сарын 17-ноос одоо зуны кемп ингээд эхлэх гээд за ийм мэдээлэл төрөхэд ирлээ. Зуны сургалтынхаа талаар мэдээллийг хүргэе тий. Ингэр дээрх бас энэ хувцснаас хүмүүс маш их харж байгаа би summer camp 2024 гэжээ. Тэгэхээр хүүхэд хөгжүүлнэ гэдэг бол маш том асуудал. Хөгжсөн хүүхэд хамгаалагддгаа гэдэг зуны сургалт яа харахгүй одоо хүүхдүүдэд хэрэгтэй зүйл ягаад тэгэхээр маш их завтай өнгөрөх гэдэг. Завтай хүүхдэл одоо маш олон буруу зүйл рүү ч гэдэг юм уу илүү олон юм руу анхаарал хандуулах гэдэг л да. Тэгэхээр энэ тал дээр ээж аавууд юу анхаарах зүйтэй байдгийг хүүхдийнхээ амралтыг яаж өргөөчтэй өнгөрөх тал дээр одоо юуг судлах зүйтэй байдаг гэдэг талаар одоо боловсролын байгууллага учраас зөвлөгөө мэдээллийг бас хүргэх байх. Тийм. Гэхдээ юу яа гэдэг? Ер нь бол манай нэг дээр үед хэмээ одоо нэг хагас өдр бол нэг борц гаардаг хуцаа угаадаг гэл тий. Тэгээ нэг ярьдаг байсан баг. Гадаад орныхон ч юм уу хагас өдр болохоор ингээ аялдаг зугаалдаг. Бид нар болохоор хагас амбуцсан болохоор цэвэрлэгэнд гардаг гэл манай ээж эмээ тэр ярьдаг. Тэгээ бид нар яг ингээ одоо цус одоо нөгөө яг энэ бид нар ер нь зүгээр яг нөгөө хөгжлөлтөө орнуудын араас л ерөөсөй явж л байгаа юм байна. Араас нөгөө мөлгөө явж л байгаа. Тэгээ ингээ үзэхэр 100 гэдэг зүйлийг бол ээж авмаар хүүхдүүд өөрсдөө дэмий өнгөрөхө болцсон юм. Нөгөө нэг хөдөө мал дээр гараал ч юм уу тий. Эсвэл ингээл зүгээр хийцгүүрээд ингээл нөгөө цөлөгддөг тэр процесс бол байхгүй. Зум бол ямарваа нэгэн байдлаар ээж аа бол хүүхдүүдийн нөгөө хөгжлийн хөтөлбөрт. Нөгөө зум цаг бол амрах цаг биш хөгжих цаг юм аа тийм ээ. Бусдаас өөрөө чи хоцорсон байвал хоцорлын тэр одоо хөгжлөө бол нөхөг цаг юм аа гэдэг байдлаар ер нь бол хүмүүс маш их ер нь тийм хандлагатай болцсон. Тэгээ ингээд зум болох гэж ингээл ерөөсө нөгөө хаан гой цуслан байна. Хаан гой хөгжлийн хөтөлбөртэй сургалт байна гэдэг бол та амирх оо хайдаг болцсон гэх юм уу да тийм ээ. Тэгэхээр ер нь 100 цаг гэх юм бол оо цуслан гэхээр яг одоо нөгөө дээр үеийн хараа бол оо бид нар нөгөө шугам могом чигсаал нэгсаал нөгөө бүч мүч гэх нөгөө яг манай цуслан системүүд бол нөгөө орсын школоор яваад байгаа шүү дээ. А манай цуслангийн үед бол нөгөө жоохон евро талын
буюу нөгөө экстрим талын хүүхдүүдийн нөгөө хөгжлийн талын тий манай цуслангийн хөтөлбөр арай өөр яваад байгаа л дээ. Ер нь бол тий. Тэгэхээр нөгөө Монголын цуслангуудын ерөнхий нэг систем бол бид яг нөгөө Орсын үеийн нөгөө нийтлэг тий. Нийтлэг ийм хөгжлийн хөтөлбөртэй нийтлэг ийм юу ерөнхий бол яг одоо судалгаанаар бол маш их гарч байгаа л да. Тэгээд би summer camp одоо ягаад одоо бусдаас арай жоох үнэтэй байгаа гэдгийг бусдаас одоо ягаад арай содон байгаа гэдгийг хэр бидний хувьд бол мэдээч нөгөө хөтөлбөрөөрөө ялгарч байгаа. За дээрэс нь нөгөө цуслан дээр очивол нөгөө зүгээр л ингээд тогооч надад цагийн өнгөрөхөөсөө илүү нэг өдөр аюугаа тийм лекц сургалтандаа хамрагдаад нэг өдөр нь болохоор ингээд битүү тий хөгжлийн хөтөлбөртөө хамрагдаад тэмцээн оролцоондоо хамрагдаад тэгээд юу гэдэг ингээд нөгөө сөүлчлээд явдаг. За орой болгон одоо юу гэдэг юм бидний хувьд бас чөлөө цагууд маш их гаргаж өгдөг ч юм уу тий. Энэ жилийн үед бол бас нэлээд тийм аюугаа содон хөтөлбөртэй. Тэгээд энэ жил бид нар бас зуу арагийн наах нь одоо хүчин шатлаа нэмэгдүүлээд бас спорт кемп. За дээрэс нь одоо спорт кемптер бол одоо волейболын бүх шатны суралцагчид бол гарах боломжтой. Хээрийн бэлтгэл гэдэг бол спортер бол одоо маш их одоо өндөр тийм ээ. Одоо чадамжийг бас нэмжийдэг юм бэлтгэл байдаг. За нөгөө төгөр бол мэдээж англи хэлний вакуум суралц гэдгээр манайх одоо бас олон жил явж байна. За энэнгээрээ бол хүмүүс хүүхдүүд манд гарах боломжтой. За эсвэл бүр англи хэл волейбол хослуулаад гарах юм боломжтой. Аюуны болоод одоо би бэлтрэх хөгжлийг зэрэгцүүлээ гэсэн үг байхгүй тийм ээ. А гэхдээ энэний ард бол мэдээч хөгжлийн хөтөлбөр бол бүгд зэрэг ерөнхийд бол явж байгаа гэсэн. Сургалтын хугацааны тухайд за тэгээд хөтөлбөрийг бас асуух юм зүйтэй байх. За тэгэлгүй байна. За бидний өмссөн байгаа энэ бас тий бодоолтноос харж байгаа хаа. За би самбар кемпиг бол ер нь бол за эхний ээлжиндээ хүүхдүүд яваал дараагийн ээлжиндээ дахиж явах ч байдаг юм уу? За эсвэл дараа жилиг тахичүүлэх асуудлууд маш байдаг л да. Яг тэгвэл тэнд маш олон гоё дурсамжууд одоо бүтээгдэж идэг. Эрдэм мэдлэгээс гадна маш гоё дурсамжуудыг хүүхдүүдтэй бид бүхэн бүтээж өгч идэг л да. Ер нь бол хүүхдүүд маань өөрсдөө маш гоё цагаахан цаас шиг маш гоё байдаг. Бид нэг хүүхдүүдтэй ажиллахад ямар гоё вэ гэдгийг эхнээсээ энэ олон жил ингээд яг хамт ажиллаад тэг хамт байгаад ирэхээр мэдэрдэг юм байна. За тэгээд маш их тийм сэтгэл тогтлоотсон өдрүүд үргэлжилж байгаа л да. Манайх яг би самар кампийнхаа бүртгэл эхлээгүй байхтал эцэгчүүд хүүхдүүд хизээ бүртгэл явуудах гэж байна. Яах гэж ингээд маш их холбогдсон. Бид нар ч бас нэг яг аль биесээр бүртгэл эхлүүлэх гээд хүлээлгээд байгаад байдаг. Маш их удаан хүлээлгэсэн. Одоо юу юм бэ? Уучлал гойхон зүг болоо гэж бодож байна. Тэгээд яг бүртгэл эхлэх үеэр бас нилээдгүй хүүхдүүд маань бүртгүүлцэн тэг ялтчгүй нөгөө гаднаас 3 4 дугаар ээлж маань бүртгэл фул болоод ороод ирчихсэн байсан. Тэг энэ тал дээрээс нь маш их жоохон баг зэргийн гомдол гарсан тий. Тэгтээ яг одоо 1 3 болон 5 6 7 дугаар ээлжүүдтэй бид бүхэн одоо хүүхдүүдээ бүртгэж авж байна. За хамгийн гол нь манай хөтөлбөр ерөнхийдөө босоо цуслангаас маш онцлог байдаг. Би энийг бол одоо нүүр бардам бас хэлхэн зөөтэй болов гэж бодож байна. За мэдээж цуслан болгоо өөр өөр ингэсэн онцлогтой байдаг бол манайхын жилийн хувьд англи хэл За англи хэл волейбол хосолсон дан волейбол гэсэн гурван сонголтыг бол эцэгчүүд болон хүүхдүүдтэй бас сонголтоор олгож байгаа л да. За тэгээ хамгийн гол нь 10 хоног явах цаатай 6 дугаар сар 17-нд эхний ээлж маань явж гээд тэгээ 10 хоногтой сүүлийн 7 дугаар ээлж маань бол 7 хоног ээлжтэй ингээд бид бүхэн бүртгэлээ авч байна. Тэгээ хамгийн гол нь бид нар чи яг хүүхдүүдийнхэн бүртгэлийг одоо ор буюу одоо суудлаараа баталгаажуулж авчаад тухайн хүүхдийн суудлын дээр дахиж одоо судал авахгүй байдлаар төрүүлж нөгөө баталгаажуулалт хийгддэг. За учир нь манай хүүхдийн тоо хязгаартай учраас бид бүхэн яг тийм зохицуулалтыг хийхгүй бол болтгүй л дээ. За манайхан нэг одоо нөгөө альва зүйлийг нэг одоо цагийг нь тулгах асуудал гаргадаг. Тэгэхээр тийм асуудлыг бас бид бүхэн гарахгүйгээр аль болох зохицуулалтыг бас хийж байгаа. За хөтөлбөрийн манд хувьд 60% нь англи хэл орж ирж байгаа. Үлдсэн хувьд нь одоо хувь хүний хөгжлийн сургалт те одоо амьдралын гүн ухаанд суралцах за бусад хөгжлийн хөтөлбөрүүд маань орж ирж байгаагаараа давуу талууд байгаа. За хүүхдүүд маань одоо хичээлд одоо суралцахаас гадна англи хэлийг суралцахаас гадна за бид бүхэн төвшөө одоо чөлөөт цаг зав гэдэг хэрхэн гарах вэ гэдгийг маш их асууж байгаа. А гэтээ бид нар чөлөөт цаг завыг зөвхөн хүүхдүүдэд одоо тэр талбайд одоо орхих гэдэг юм уу? Та нар зөнгөөрөө бай гэж бол орхихгүй. А ерөөхдөө мэдээж хараа хяналттай бүх зөвл хөтөлбөрийн дагуу явагдах учраас тэр маань маш одоо диктатуртай гэдэг ч юм уу те одоо нэг тийм хөгжилтэй. За хамгийн гол нь аюулгүй явагдана гэдгээр маш давуу талтай байгаа. Эцэгчүүдээ маань хамгийн их гол асуудаг зүйл нь бас төвшөөдөг зүйл нь юу гэхээр аюулгүй байдалтай төвшүүдээ те мэдээж хэрэг хамгийн гол зүйл нь тэр. Тэгэхээр манай цуслан бол яг тэр тал дээр маш их судлаж те юун дээр анхаарах хэвээр яах хэвээр гэдэг нь мэрэгжлийн хүмүүсээс нь судалж агаад бид бүхэн яг энэ тал дээр анхаарч ажилладаг учраас эцэгчүүд тасран хамгаалагч маань тэр тал дээр бас санаа зовхгүй байх боломжтой. За тэгэд ер нь бол нөө англи хэлний вакуум цуслан сургалт гэж бид бүхэн өмнөх нэвтрүүлгүүдээр ерөнхийдөө ингээл ярддаг. Энэ жилийн маань хувьд одоо волейбол манд хосолсон байдлаар ингээд ороод ирж байгаа. Тэгэд манай төр мандах маань бас ярих болоо гэж бодож байна. За мэдээлэл хэвд бол ерөнхийдөө нэг дээрээс нэмэлт хөгжлийн хөтөлбөр болоод ирж байгаа нь бас тайлбар юм. Одоо хүүхдийн
зөвхөн англ биш, зөвхөн одоо мэдлэг боловсролоор биш, зөвхөн биеийн хүчний одоо биеийн ерөнхий хөгжлийг бас ингэ дэмжих, эрүүл байлгах одоо нэг зуны одоо зуны хугацаанд одоо өөрийгөө бас хөгжүүлэх тийм тал дээр бас нэмэлт хөтөлбөр оруулж байгаа бас та бүхэнд сонголтоогоор бас оруулж ирж байгаа. Ингээд өөлөлийн хувьд л ерөнхийдөө өдрийн 3 удаагийн бэлтгэлтэй. Дан өөлөлийг хэрвээ сонголт өдрийн 3 удаагийн бэлтгэлтэй. Эсвэл өөлөл бол дан англ бол ингээд хосолсон хөтөлбөрөөр сонголт бас нэ 50-50% гэсэн тийм хөтөлбөр байдвал тиймэрхүү байгаа тий. Тэгэхээр хээрийн бэлтгэл гэдэг чинь ерөнхийдөө бие ерөнхий хөгжлийг хөгжүүлдэг одоо өв тэгш хөгжүүлнэ. Тэгээд олон бас давуу талтай өдрийн 3 удаагийн бэлтгэл яг нэг цаг цагаар явдаг. Бэлтгэлүүд нь болохоор цаг цагаар явдаг бас тийм нэг диктатуртай нэг хагас зэрэгжлийн байдалтай явдаг болохоор бас тийм нэг хүмүүжилт бас сургах цагийг зөв баримт цагийг одоо зөв зарцуулах цагийн менежментийг бас зөв одоо зохион байгуулалт бас амар тийм чухал гэж харж байгаа. Хүүхдэд тесвэр хатуулжтай болгочих юмсан, хүний үг сонсдог болгочих юмсан гэлтэгдэг. Гэтэл нөгөө хараа амьдтаас хол байлгаж чаддгүй. Би боловсролын төвийн хувьд бол олон жилийн туршлагатай хамт олон ухраас тийм ээ итгэл найдвартай хүүхдүүдээ ингээд даатгаад явуулахад ээж аваадад асуудал байхгүй хаа гэж бодож чинь тэгэд сургалтын аргачлалын тухайд бас дэлгэрүүлж яриач бүртгүүлэхэд бас зөвхөн англи хэл дүү хослуулж бүртгүүлэх үү эсвэл зөвхөн волейболоо сонгох уу гэдэг тал дээр ямар одоо сонголтуудыг яаж бид одоо сонгох хэвээр. За тэгэхээр энэ жилийн үед бол бид нар үндсэн 3 хөтөлбөр гаргаж байгаа тийм ээ. За нэгт бол манай одоо эсэгчүүд маань хүүхдээ нэг сайхан 10 хоног бол нэг волейболын сургалтанд явуулчихад ирья. Гоё сүр бэлтгэлээ хийгээд хэрийн бэлтгэлээ хийгээд. За энд бол нөгөө дандаа мэрэгжлийн багш нар очин тийм ээ. За бараг 6-аас 7 багш бараг тэнд бол байрлах бах. За манайхаас Япон багш амжиж ирэх юм бол Япон багш бас тийшээ гарах бах. Гэхдээ одоогор бол яг амжиж ирэх үгүй гэдэг араас тодорхой бос байна тий. А дараагийнх нь болохоор мэдээж англи хэлний асуудал байгаа. А дараагийнх нь бол англи хэл болол хосолсон гэдэг. Яг энэ 3 хөтөлбөрөөс одоогийн байдлаар тэгэхэд давмгаа дандаа хосолсон яваад байна тий. Ер нь бол дандаа нөгөө болол англи хэл нөгөө хосолулъя гэдэг процесс айгүй хөө явчихын. Тэгээ нөгөө анхны шатны одоо мэдээж шалтан байгуул янз бүрийн гарахд заавал мэрэгшлийн тоглогчоос илүү болол жоохон тий дөрөлтэй байхыг айгүй хийж аваад ирэмэлцдэг болсон байна л та. Тэгэхээр энэ 3 хөтөлбөрөөс ерөнхийдөө бол юм ингээд сонгох суралцах бол боломжтой. За англи хэлний үед бол угийн одоо бие боловсролын төвийн аргачлал байдаг тийм ээ. Нэг цагт англи хэлний 26 цагийг сурцгаая гэдэг процесс бол байдаг. За тэр мэдээж орчуулгын арга дээр тулгуурсан хичээлүүд бол явна. Гадаад багш нар тэнд байна тийм ээ. Яг л англи хэлний сургалт явагддаг. Гэхдээ зөвхөн нөгөө хүүхдүүдийг бид нар одоо эхний ээлж мэлж тэр юм дөнгөж хичээлд амархаа ингээл хичээлээ балбатахаас илүүтэйгээр дандаа аргачлалын процессоор хүүхдүүдийг мотивацчлах процессоор ингээл явж идэг. Тэгээ 10 хоногийн хугацаанд хүүхэд бол төгс хөгжин гэж бол хэзэж байх. 10 хоногийн хугацаанд хүүхд таар юу чадах вэ гэхээр мэдээж хөгжих за дээрс нь эрдэм мэдлэг боловсрол англи хэл энэ урлаг спортын чадвар гэдэг зүйл надад ямар хэрэгтэй юм бэ гэдэг мотивацтай маш их авдаг. Энэ мотивацийн дагуу хүүхдүүд намраас яг өөрөө тэр хүсэл эрмэлзлэрээ спортороо хичээлэх, урлагаараа хичээлэх, за дахиад дээрэс нь одоо англи хэлнийхаа чадамжийг нэмэгдүүлэхийн тулд буцаад одоо бие боловсролын төвд сурах гэдэг юм процесс. Ер нь бол манай дээр нөгөө цусан дээр явсан хүмүүс бол баг холддог юм дөө. Буцаал ороод ирдэг. Ер нь бол дараа жил цусан дээр гүгээл ер нь эсвэл буцаал нөгөө намар сургалтын дээр ороод ирж идэг. Ийм процесс. Тэгэхээр англи хэлний хувьд бол мэдээж одоо юу гэдэг англи хэлний 26 цагийн нэг цагийн дотор сурах гэдэг манай нэг тусгай арга байдаг тийм ээ. Тэгэхээр энэ аргачлалын дагуу л хичээлүүд ордогор орно. Монгол гадаад багш нар бол ороод за давхар бид нар хүүхдүүдээ одоо тэр урлаг спорт хөгжлийн хөтөлбөрөөр бол хангаж ажиллаа л гэсэн. Аргачлал хөтөлбөрийг ер нь хэрхэн боловсруулт юм бол магадгүй өнгөрсөн жил явсан хүүхдүүд энэ жил анх явах гэж байгаа хүүхдүүдтэй ингээд давхар явахаар одоо ялгаа гардаг уу? Тийм. Тэгэхээр нөгөө яг уу өмнө нь бол бид нар нэг удаа одоо жишээлбэл ингээд нөгөө хүүхдүүд одоо ээлж сунгах тий ээлж сунхаараа нөгөө нээлт нь нэг л нөгөө л болоод байдаг нөгөө тэмцээн урлаа нөгөө л яваад байдаг. Тэгэхээр нөгөө хүүхдүүд чи одоо юу гэх юм жоохон дургуй болох ч юм уу тий. А тэгэхээр нөгөө тэрнээсээ бид нар сэргийлэнгүүтээ жил болгоо одоо хөтөлбөрөө өөрчилж байгаа тийм ээ хөтөлбөрөө. За магадгүй өнгөрсөн жил ч юм уу өмнө манад явж ирсэн хүүхдүүдийн үед бол яг хөөр мэдэн ш нь төвшин тогтоо шалгалтанд орнгуудаа дотроо нөгөө бүлгийн үед бол өөр өөр байгаа. Төвшин тогтоох нь өөр гэсэн байхгүй. За тэгээ одоо үнэхээр өнгөрсөн жил явж байгаа хүүхдүүдийн англи хэлний хөтөлбөр бол арай өөр л явж байгаа гэсэн үг тийм ээ. За анх явж байгаа хүүхдүүдийн үед бол хөтөлбөр нь яг одоо бас өөр л явж байна. А хөгжлийн хөтөлбөр бол мэдээж жил жил ингэж өөрчлөгдөж байгаа. Энэ жилийн хөгжлийн хөтөлбөр бол бид нар илүү одоо юу гэдэг нэг гоо экстрим тал руугаа хүүхдүүдийг гоё
одоо ажралын гарманыг ялсаруулах байдлаар гэх юм уу хөтөлбөр бол боловсруулсан. А хөтөлбөр боловсруулахдаа яа гэхээр бид нар нөгөө яг ингээд нөгөө цэшний пангаар за ийм хийхгүй шүү дээ. Дандаа нөгөө хүүхдүүдтэй ярилцсан. Судлагаатай. Судлагаатай тий. Юу хийвэл одоо ингээд хүүхдүүд за ингээд цуслан дээр одоо ч хэлэл багш нь тий. Хүүхдүүдтэй аягүй их ярьдаг байхгүй. Юу хийвэл яах вэ? Яавал ингээд та нарын үед одоо яг юу хийвэл гоё юм гэхээр багшаа тийм багшаа ийм за аягүй гоё шүү дээ бидний үед өндөр гэл тий. Тэгээ нөгөө цуслан баслан дээр ч гэсэн ингээд бид нар дандаа нөгөө хүүхдүүдтэй явхад нь ч юм уу тий. За өшөө ингээд багш нар нь юу хийвэл аягүй гоё юм тий. Ингээд асуудаг. Тэгэхээр нөгөө тэр хүүхдүүдийнх нь өөрийн судлаан дээр толуурлаад сэтгэл эрмэлзэл сэтгэл эрмэлзэлээр толуурлаад хөтөлбөрөөр боловсруулдаг учраас ер нь бол хүүхдүүдэд айгүй таатай байдаг. Хүүхдүүд нэг юм хүчээр юмд бас юм сонирхолгүй болчихсон тий. Өөрсдийнхөө сонирхлыг магадгүй маш их ярилцдаг юмд дуртай болсон юм шиг ажиглагдаж байгаа л да бас өсвөр насны хүүхдтэй хүний хувьд. За тэгээд энэ урд бас харагдаж байгаа заслангийн бачаг байна. Энэ айгүй тацвар даа. Тий. Сонирхолтой байна. Энийг ярих бас яри. За бүртгэл явагдаад эхэлчихсэн нь. Одоо 6 сарын 17-наас эхний хэлж тий. Ер нь бол одоо зарим хүүхдүүд манд тухайлбал бид нар нөө хүүхдүүд энэ жилийн үед онцлог хөтөлбөртөө гэрж ирсэн. Бид нар богоноор хүүхдүүд авч яваа. Тэгээд хүүхдүүд бас тий ихчлэн богонд сууж үзэх хүүхдүүд маш их байдгийн байлээ. Тэгээд нөгөө богонд сууж үзэх баг ингээ мөрөөдөлтэй хөөрхөн тий. Тэгээд яалтчгүй би хүртэл өсөрнөсний хүүхдтэй нөө хүүхдтэйгөө богонд аялалд явж үзээгүй байгаа аахгүй өөрөө өнөөдрийг хүндэл тий. Тэнгүүтээ ингээл хүүхдүүд маш олон хүүхдүүд богоонд цуун гингүүд амар гоё баярлаад байгаа юм байна. Тэгээ бид нар бодож эхэлж байгаа аахгүй хэрвээ бид нар богоонд хүүхдүүд авч явуула яаж авч явах вэ тий. За мөн дээрэс нь сүү цагаа идэтэ бид бүхэн маш ойрхон ажиллаж байгаа. За энэ жил одоо сүү цагаа идэ тий дээрэс нь одоо нөгөө яг шинэхэн өрөм гарч ирээл хүүхдүүд яг тэр тал дээр маш сар тэгдгийг боловсруулж яана л да. Тэр газар газар тагаа ярьчихсан малчин айлд очиж одоо тухайн одоо мал ахуйтай хэрхэн яаж харьцах тий Монгол соёл маялын талаар бас хүүхэн танилцуулах хичээлүүд явагдаж байгаа нь хамгийн гоё нь бас эцэгчүүд маань өөрсдөө ч гэсэн нэг өдрийг их гоё ингээд хүүхдээ иргэнгээ манай цуслан дээр ирээд бас тав тухтай сайхан сүү цагаа идэх нэг өдрийг хамтдаа өнгөрүүлэх боломжийг нь бас бид бүхэн олгож өгж байгаагаараас маш давуу талтай байгаа хүүхэд нь байгаа учраас бас ингээд хүүхдээ эргэж очиж болох уу ямар байдалд байгааг нь харах боломжтой юу гэж одоо баян асууж байгаа. Бид нар болохоор хүүхдүүд эргэх тал дээр баян л нэлттэй баждаг. Тэгээд эцэгчүүд тэгээ хамт ингээд бас нэг өдрийг хамтдаа сайхан өнгөрүүлэх боломжтой байгаа. Тэгээд захирлын манд барьж байгаа энэ бас үзүүлэлт бас зүгээр. Хүүхдүүд бид сонирхол. Бид нар шинэ нөгөө аль болох хүүхдүүдээ тий. За яаж нөгөө аюу гоё байх, ажиглалтай байх вэ? Тэгээ одоо нөгөө хүүхдүүдээ бид нар нөгөө бочонко бэлдсэн. Бочонко зүгээр нэг юм дөрвөлжин цаас байхаасаа илүү за яаж ингэдэг айгүй сонирхолтой байдлаар хийх үгэл одоо ингэ нэг юм аяллийн юу байдлаар тий пассворттай тикеттэй тий тэгээ одоо 6 сарын 1-ээс хойш бид нар дандаа гэрээ хийнэ. Одоогөр бол яг ингээ бүртгэл явагдаж байгаа. Тэгээд 6 сарын 1-ээс хойш бол хүүхдүүд маань бочонко аавна тий одоо бүх хүүхдүүдээ бас энэ гоё потолко бэлдсэн байгаа тий багш нартай адилхан хүүхдүүдтэй бид нар яг би энэ зүгээс бол тодорхой хэмжээний бас гоё бэлгүүдээ бэлдсэн байгаа. А дараагийн бэлэг нь бол мэдээч одоо хөтөлбөрийн бэлэг байж гэн тийм ээ. Дараагийнх нь бол мэдээж ажралын бэлэг гэсэн зүйл бол байгаа гэсэн үг. Энэ жилийн үед бол мэдээж жилээс жилд юм уулаа ингээ гой өргөшөнд хилдэхтэй айлтга. Энэ жилийн үед бол хөтөлбөр болсон. Үнэхээр одоо ташаалтай, маш гой экстрим. Гэхдээ хажуугар нь бол мэдээж хөгжлийн хөтөлбөрийн хүүхдүүдийн нөгөө сэтгцэд нөлөөлөх тийм сэтгц гэдэг нь мэдээж одоо өвчин болж шиг тийм мэдээж оюуны сэтгц гэдэг оюуны одоо хүүхдүүдийн мотивац авах тэр сэтгэл зүйг нь бэлтэн гэдэг бол өөр аюу. Цуслан дээр одоо тэгэл тэр нэг релакс сургалтууд яваад хүүхдүүд уйлдаг. Тэгээ арын бүгд гарч ирээд уйлдаал уцаар яриад тэгээ уц нь тэгээ нэг ээжтэй аавтаа гэл одоо нэг хүм болж төрсний хамгийн гол илэрэл яг юу вэ гэдэг тэр хичээлүүд ордог байхгүй. Тэгээ нэг яг юм нэг хүүхдүүдийн орчин бүрдүүлж байгаа тав харахгүй нөхцөлд тэ цатар хэмгүү нэг релакс юм сургалтын технологи ороод ирсэн. Тэгээ энэнгээрээ дамжуулаад хүүхдүүдэд бас одоо нөлөөлөх нөлөөллийн ажлыг бид нар бол маш хийдэг. А тэр сургалтын дээр бол хүүхдүүд ингээд гарч ирээл хуйлаал ингээд үүтэй байж чадаад зарим нь одоо ингээд юу гэдгийг ээж аварга уцтаал тий ингээд дуучилт гуугаал эсвэл бол зарим нь ингээд энэ цусланд явуулсанд баярлаа гэж хэлээл. Тий аюу тэр аюу гой сургалт тий. Бид чи өөрсдөө би өөрөө дагаад баг үйлч тэр одоо сургалтын би өөрөө сурдаг байхгүй. Тий тэгээд хүүхдүүд гарч ирээл тэр аюу гой бас аюу акшн байдаг тий. Тэр нөгөө хүүхэд нэг бүрийг бас өөрийг нь яриулж өөрөөр нь илэрхийлүүлэх тий боломжийг олгож ярих хэрэгцээ маш их үүссэн байдаг. Гэхдээ ер нь бол хүүхдүүдийн маань хувьд маш их ярих хэрэгцээ байждаг. Гэхдээ
сэтгэл дээр ажилладаг хүний үед яг юу гэхээр ээж автагаа ярилцгийг гэхээр нэг тийм болж өгөхгүй нэг тийм уулын гэртээ хүүхд хамгийн тав тухтай байх хэвээр орчин шүү дээ тийм тэнгууд уул нь яг ингээд би эцэг ихтэйгээ ярилцгийг хэр багшаа болж өгдгүү маа уул миний хамгийн дотны хүн гэдээ би асуудал яриг гэхээр болтгүү маа тэгтээ багш нартай яриад байгаа байхгүй за тэнгууд за чи ийм аргаар төл өндөр гэртээ арайч нэг яриад үздэг гэхээр багш амжилттай болсон шүү дээ Энэ маань эргээд бидэрт одоо юу гэхээр тэр хүүхдүүдэд хичээл мэдлэгийг заахаас гадна бид нар одоо сэтгэл зүйн ямар нэгэн байдлыг бас илэрхийлэхэд нь туслалцаа үзүүлээд байна л да. Тийм. За зуслангаас гадна бас одоо хугацаа маань догн учраас бас манайх бас энэ жил бас мэдээч хэрэг танхим сургалт маань давхар явагдаж байгаа. Тэгээ сонголтууд маань маш олон байгаа. Тэгээ танхим сургалт маань гэсэн яг би боловсролын төв дээрээ явагданаа. Мэдээч хэрэг бас л англил волейбол хасалсан гэдэг хөтөлбөрүүдээс бас манай эцэгчүүд маань сонгох боломжтой байгаа. Цуслан явах боломжгүй тий яг хоттой ингээ хүүхдээ одоо ингээд эрдэм мэдлэг олгоё гэж бодож байгаа эцэгчүүд маань байгаа бол яг танхимын 21 хоногийн маань бас яг одоо сургалтуудаа сонгох бүрэн боломжтой байгаа. Тэр нь одоо англи хэл волейбол англи хэл хасалсан гэсэн хөтөлбөрүүдээр явагдана. За манай би спорт академид ирсэн давхар зуны маань сургалтуудаас явагдаад эхэлчихсэн тэгээд байж байгаа тийм ээ тэр талаас мэдээлэл. Одоо хэд бас бас хэрийн бэлтгэл явах боломжгүй хүмүүс зүгээр заалын бэлтгэл юм гэдэг техник ур чадвараа сайжруулах хүсэлтэй хүмүүс маань иргэд бас хотын сургалтууд нь бас санагдах боломжтой байгаа. Аа иргэд одоо болохоор бидэрт одоо 3 салбар ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд зуны сургалт маань иргэд 7 өдрийн бараг 5 өдөрт нь иргэд техникийн бэлтгэлүүдэд давтан заалын бэлтгэлүүдэд орно. Иргэд бэлтгэлүүдийнх нь оролт нь ихссэн. Тэгээ бас нэмэлтээр бас олон хөтөлбөрүүд бас одоо оруулж нэмэлтээр бас тусгаж өгч байгаа даа бас тийм давуу талуудтай шинэлбэр байна. Төвийнхэн хотдох сургалтууд та яаж одоо бүртгүүлэх вэ? Тийм манай. Тийм манай пэйж хуудасаар ингэ одоо бүртгэлийн линк тавигдан та бүртгэлийн линкээр бүртгүүлж олно. Эсвэл манай одоо утаснуудаар бас холбогдоод бас мэдээлэл авах, бүртгэл авах, бүртгүүлэх. Эсвэл манай бие боловсролын төвдөр бас ирээд мэдээлэл авах борчлуулах болох боломжтой байх. Бүртгэл эхлэх байгаа юу те? Бүртгэлүүд бол ерөнхийдөө эхэлчихсэн байгаа зуны бүртгэлүүд маань. Тэгээд манай би боловсролын төв байрн дээр бол бид нар ингээд яг ингээд амралтын өдргүү 7 өдрийн 7 өдөр ажиллаж байгаа. Тэгээд эцэгчүүд асран хамгаалагчид манай төв байраар ирж зочлоод мэдээллийг бүрэн дүр авах бүрэн боломжтой. Тэгээд бид бүхэн одоо гэр бүлийнхэнд нь зориулсан айгүй хөөрхөн тийм мэдээллийн одоо болон бэлтгэчихсэн байгаа. Тэгэхээр та бүхэн маань одоо цаг завтаа үедээ бол манай төв байрыг зориод манай мэдээллийн ажилтнуудаас өөрийнхөө өгсөн мэдээллийг бол авах бүрэн боломжтой байгаа. За мөн доор гарч байгаа утсуудаар болон манай би спорт актем за манай би education center гэсэн одоо пейж хуудсууд бас бүрэн мэдээлэл авах боломжтой байна. За тэгэхээр зуны сургалтыг хүмүүс нөө зуслан гэхээсээ илүү за англи хэлтэй магадгүй спорттой би билдрийн хөгжлийг хослуулад ингээд сургах сонирхол их байна. Тэгээд Улаанбаатар хотоос жоохон зайдуу тийм ээ одоо маш их байгалийн үзэсгэлэнтэй шүү дээ. Сэлэнгэр зүү хараароо гэд тээ. Тэгээд төдийлөн магадгүй хөдөө тээ эмээ өвөн ч юм уу танил айлууд байдгүй хамаатан садан байхгүй хүүхдүүд бол хотод цагийг өнгөрөх гэдэг. Тэгэхээр зүү хараароо яваад магадгүй малчин айлтай тэр сүү цагаад тээ мал ах үйтэй ойрхон байна гэдэг маань давхар одоо нөгөө Монгол соёл уламжлал өв соёлоо бассан гэд сураад явах боломжийг олгож байгаа юм байна гэж бодож байна. Тэг. Ер нь бол одоо бид нар хэдий одоо Монгол хөгжөөд тийм үү мундаг болсон ч бай хүн хэдий өөрөө боловсроод мундаг болсон ч бай энэний ард бол мэдээж нөгөө Монгол гэдэг нэр явж ах хэвээр. Тэгэхээр ер нь ямар сургалтын хөтөлбөрөөс бол Монгол ёс заншил, Монгол ах уу, Монгол уламжлал гэдэг зүйл бол ерөөсөө арилна гэдэг бол энэ өөрөө яг буруу зүйл болчихж байгаа байхгүй яг тэгэхээр монгол хэл сэтгэлгээтэй монгол хүн гэдэг зүйлийг бид нар дэлхийд бэлтжиж байгаа. Тэгэхээр хажуугаар нь бол заавал тэр монгол ах уу, монгол соёл, монгол хүмүүжил гэдэг зүйл те. Тэгээ монгол хүүхэд гэдэг өөрөө зүйл бусад хүүхдүүдээс, бусад дэлхийн хүүхдүүдээс ялгарх яг онцлог нь юу юм бэ гэдэг. Уггүй нэг л адилхан яг ингээд нэг номоо үзэл эсвэл нэг л англи хэлтэй те ийм залуушууд бэлтээд байл өнөдөр монгол Яг ялгарч зүйлсгүй болох гэдэг. Нэгэсний ингээ харахаар нэг бодлын нэг амар том хувц өмссөн Америк хүмүүс шиг эсвэл бол нэг амар одоо юу гэдгийг бас ингээ нарийнхан хувц өнөр өмссөн солонгос хүмүүс шиг нэг бол хятад хүмүүс шиг яг Монгол тархлаа гэж өөрөө яг юу юм бэ гэдэг зүйл айгу. Бас одоо сүүлийн үед бол маш хэмжиг болоод байна шүү дээ. Ер нь бол тэгэхээр бид нар аль болох хүмүүстээ ерөнхийдөө бол монголоор байх тий Монгол хүмүүс бол Монгол ёс заншил гэдэг зүйлийг бол хизээ шалтагдуулахгүй байх гэдэг үүдээс цуслан дээр одоо монгол ах одоо тэр сүү цагаад мал ажих уу тийм ээ тэрийг бол яг манай бараг хашааны гадаа байгаа дөө энэ гоё энэ хотын зүгээр л нэг ойрхон биш тэгээд дээрэс нь манай юу болс энэ жил яваадс тэ үнэн таацаг бид нар өөрсдөө очиж манайх нь одоо багшлах гэж байгаа байхгүй нөгөө уралдаад
энэ жилийн үед би цуслын юм, би цуслын юм, би зүгээр тэнд очих хэвчмээр байдаг гэдэг. Нөгөө одоо бид нар ч баг хооронд алдцаад байна шүү. Нөгөө юуруугаа цуснаар явах дээр тэгээд байгалийн үед бол үнэхээр бол хайлбар цаа бол хараа бол урсаал тий. Битүү одоо ингээд уул хат гоё юм дунд ингээд хэвчээ. Үнэхээр байгалийн үед бол үнэхээр тансаг энэ жилийн үед бол гарч байгаа. Тэгээд тэрнгүүрээ дамжуулаад бид нар дандаа хөтөлбөрөө бол боловсруулсан. Ийм юм. Байгалийн сайхныг харах нь мал ах вэ? Монгол соёлоо суралцах. Тэгээ богоноороо яваад гоё тий. Маш гоё хөтөлбөр энэ жилийн үед бол хөгжтөдөг хүлээж авах. Тэр ч уцраас ингээд нөгөө энэ жилийн үед бол 3 4 дуурын хэлж дүүрсэн. Одоо хатсмаа. Тэгээд 1 2 дуурын хэлж баг 70% та явж байгаа хаа тийм ээ. Ер нь бол энэ жилийн үед бол эсэлт аяга өндөр төвшөнд явж байна. Ягаад гэхээр нөгөө өнгөрсөн жил мэл нөгөө хоцорсон. Хашир хүмүүсийг жашурсан гэж 3 сараас хойш залгаад өстэй 2 сараас хойш цоны цусла хизээ эхэлчих чинь яах чинь ийх чинь гэдэг гэ бүртгэл болоогүй гэж одоо ингээ бүртгүүлчих юм нааш ингээ баг эвгүй нэг алга болчих واخ та төхүүлж байгаа л яг манай пэйжийг харж байгаа. Тэгээ сайн чи яг нөгөө бүртгэл одоо тэдний өдрийн 12 цагт эхэлнэ гэж гэсэн чил пэргээд ороод ирчих واخ та сте яг. Тэрнгэр бол энэ жилийн үед бол бас айгүй гоё өрмөцөө. Өрмөц эхэлж гин ер нь бол тийм ээ. Өрмөц байлах гэж бас маш их хэлцээж гин тий. Завгүй ажил амьдрал донд ингээл явж итэл заримдаа зарим зүйлийг мартчихсан орхигдуулчихсан байдаг. Тэгэхээр одоо бид ч одоо маш их одоо судалгаатай байхгүй бол олон зүйлээс хоцрох, хүүхдээ магадгүй тэр дунд орхигдуулах нөхцлүүд үүсэж байна л да. Тэгэд заавэц маш гоё асуултыг асуух гэж байгаад мартчихлаа. Нөгөө нэг ээлжиндээ хэдэн хүүхдээ явна гэж яла түрүү. За манайх нэг ээлжиндээ ерөөхдөө 180-аас 200 хүүхд авахар төлөвлөгдөж байна. За 8-аас 18 насны хүүхдэд явах боломжтой. За яг манай зарим эцэгчүүд за ахтай нь явуулчих, эхчтэй нь явуулчих гэдэг нэг 6-7 та дөнерийг нөхч явуулах гэдэг. Бид нар жоохон татгалцдаг л да. Аа тийм боломжтой байхгүй. Тийм яг гэхдээ яг болно. Тухайн хүүхдийг бид нар хэр бие даадаг вэ? За тэнгууд нөх эцэгчүүд маань бие даацаа. Нилэн гайг тэнгууд нөх яг яадаг вэ гэхэл нөө нэг дүүгээ дагуулаад зах эгч нар маань хөрхийн нөгөө дүүгээ харах гэж жоохон хөтөлбөрөөсөө жоохон хойш суух гэж байх асуудал гардгийг тийм тиймгүүд тий бид нар чинь аль болох нөгөө тухайн хүүхдийг ч гэсэн бид нар нэг бүрчлэл хүүхдийг хөгжүүлэх процесс явах гэдэг шүү дээ. Тэнгүү тийч яг нөгөө эгч нь дүүгээ харах ахын дүүгээ харах асуудал мэдээж яригдан өдөө нь ахыхаа араас ойлно эгчийн хараас ойлох асуудал. А гэтээ юу л яг үеийнхэнтэйгээ нилээд нэг одоо бүлэг үсээд төвшнийхөө хүүхдүүдтэй нэг анги болоод явчихаар асуудалгүй эхний өдрөө нэг жоохон ахаа эгчийг үжгүй тэгээд хоёр дахь өдрөөс найзуудтайгаа баг ах ихч одоо хамаагүй нэг ах ихчэн дүүгээ хайрцаа явждаг асуудал тий. Тэгэхээр яг хүүхд маань засланд явахаараа маш их бие даадаг. Маш их бие даадаг тий. Ер нь бол хүүхд одоо багасаа одоо бие даах одоо тэр бие гэдэг одоо зүйлийг ойлгож авчих юм бол цаавал нэг тийм одоо аав ээжээсээ хараадчих юм уу тий. Цаавал алей зүйлийг одоо аав ээж үгхэл гэдэг зүйлийг одоо байхгүй болдог гэсэн үг л тий. Бие даах гэдэг нь гэдэг бол маш олон тав талын давуу талуудыг бас бий болгож идэг шүү дээ тий. Би өөрөө сонголтоо хэрхэн зөв хийх үү? За мэдээж хүүхдүүд манд сонголтыг буруу хийжэж дараагийн зөв сонголтыг хийдэг ч юм уу тий. Тэр сонголтуудыг бид нэрхэдэг хүүхдүүдэд өгч идэг. За заавал чи зөв байх хэвээр, заавал чи онц сурах хэвээр ч юм уу тий. Заавалын зүйлийг сурах хэвээр гэдэг маань хүүхдгийг одоо аливаа зүйлийг сурахад дургүй болох тийм байдал үүсгдэг тий. А тэгэхээр бид бүхэн асуудлыг ирж хайж юунда яг чи юунд дургүй байгаад байгаа юм. За тэгвэл эн чинь ингэдэг байхгүй юу гэдэг зүйлийг ойлгох процесс явж байгаа учраас энэ маань маш давуу талтай байдаг. За мөн дээрэс нь спорт одоо тэр хүүхд заавал волейболд дуртай байхалгүй ч гэсэн волейболоос маш гоё хүмүүжлүүдийг авч идэг тий. Тэр зүйлүүд нь маань надад бас өөр ингээд ээж хүний хувьд маш их таалагддаг л да. Тэгэхээр заавал хүүхд волейболаг тоглодог байхаас илүү тэндээс одоо маш олон гоё гоё хүмүүжлүүдийг эцэгчүүд бидрийн чадаагүй зүйлүүд тэр заалнаас ч юм уу тэр багш нараас ч юм уу те тэр сургалтаас авч идэг нь надад маш их таалагддаг л та. Нэрэл 8-тай ч вэ, 10-тай ч вэ, 13-тай ч вэ, магадгүй бие даагаа хүүхдүүд маш их байдаг. Зүгээр л нэг гэрте орхиод явсныгаа бие даадаг гэж бас ойлгоцсон ээж аваад ч байдаг шүү дээ. Тэ. Тэгэхээр одоо багш нарын нуруунд дээр ч гэсэн маш их ачаа үүрэгтэх нь хариуцлагатай ажил те. Тэр олон одоо айлын хүүхдүүдийг хариуцаж авч явнаа гэдэг маань. Тэгэд би боловсролын төвийн одоо сургалтуудад хамрагдаад олон одоо амжилт гаргасан хүүхдүүд байдаг. Тэгэд зуны сургалтуудад хамрагдаад амжилт гаргасан хүүхдүүдээс цухсхан дурдж болох уу? Нэвтрүүлгийн цаг бас дуусах өндөрлөж байна. Магадгүй миний асууж амжаагүй тад маань одоо цэгэр дэлгэцээр дамжуулаад үзэгчэдтэй хүүхдүүдтэй энэ мэдээллийг хүргэж хэм сангсан асуулт байл таадтай. Тэгэхээр за яг бид нар одоо танхим сургалт дээрээр бол мэдээж манай би боловсролын төвд тийм ээ явж байгаа хүүхэд болгон амжилт хийцэд байдаг хүүхэд болгон. За яагаад вэ гэхээр мэдээж юм сурж гин хөгжиж гин
хөгжлийн нэг үе шат ахин гэдэг бол энэ өөрөө хүүхд хөгжлийн хамгийн том процесс. За дээрэс нөгөө тэр хүүхдүүд маань жилийн хугацаанд явах, зуны цусланд очих тийм ээ. Энэ процесс нь өөрөө нөгөө дамнаа ард нь хөгжил гэдэг зүйл явж байгаа учраас тийм одоо бүх одоо шагналын дээд хэлбэр бол мэдээч өөрөө хөгжих, хүүхд хөгжих процесс гэж байгаа учраас ур чадвараа нэмж, эрдэм мэдлэгээ нэмж, уур ухаанаа нэмж. За тийм учраас одоо юу гэдэг хүүхдүүд хэвэл бол манай бүх хүүхдүүд юуд бол юу байдаг. А үнэхээр онцгой юм бол мэдээж бид нар нөгөө айл цай банг байна те. Одоо 73 хүүхд нөтлөө одоо ингээд төгссөн жишээлбэл те. 73 л одоо гадны оронд явцсан. Хамгийн сүүлийнээс Пош руу, Герман руу сүүлийн хоёр нь бол яг яваал ингээд төгсөж байгаа, дуусж байгаа жишээлбэл те. Тэгэхээр бидний хувьд бол нэг ганцхан баримтлаг зарчим. За бид нарт бол сургалтын чанар гэдэг процесс бол маш хатуу. За тэрэн дээр бол бид нар одоо сар болгоо хийж аврагаа мэйл явуулдаг хүүхдүүдийнх нь тайлан тий эрсдлийн тайлан хөгжлийн хөтөлбөрт оролцож байгаа тайлан за дээрэс нь хүүхдүүдийн нөгөө акцийн тайлан дээрэс нь сэтгэл зүйн тайлан одоо ингээд хүүхдүүдийн сэтгэл зүйн тайлан гэхээр сая ингээд сэтгэл зүйн яг хүүхдүүд нөгөө тестэнд ороод нэг хүүхд рүү одоо ээж аврал ингээд 7 хуц сэтгэл зүйн хүүхдийнх нь төлөв байдал ингээд юу мэйлэр явах гэж байна л да ер нь бол тий тэгэхээр бидний хувьд бол нэгт бол ерөөсөө дандаа сургалтын чанар хүүхдтэй тий хүүхд хөгжлийн процесс бол одоо хамгийн түрүүнд эхнийнд бол тавьдаг. За тэрнгэрч ерөнхийдөө манай сургалт бол одоо ингээд тий босод хүүхдүүдийн хувьд бол сэтгэл ханамж маш өндөр ийм төвшөнд явж байгаа. Зүгээр эхлээд бол ингээд ээж нь ингээд чирээд аваад ирсэн хүүхдүүд байдаг тий. Сурахгүй ёо, яанаа л гэж боддог. За тэнгуүч бид нар шиг нөгөө эрхлүүлж үзэн, ярилцаж үзэн. Одоо тэр хүүхд тараа хоёр дахь жилдээ явж байгаа. Англи хэлэнд маш байхгүй. Тэр бол байхгүй байхгүй. Зүгээр л арга болохгүй. Тэгээд дээрэс нь хэл сурах сонирхол төрөхгүй. Нэгсний юм сурч хөгжий гэдэг тэр нэг мотивац байгаад байна шүү дээ. Хүнд мэдэн мэдлэгийн төлөө шунах гэдэг тэр процесс. Тэрийг өнөөдөр хүүхдүүд маань олж авч чадахгүй байна. Яагаад гэвэл нөгөө 10 жилд нь маш олон хичээл үздэг, ар араас нь явдаг, дүнгийн төлөө явсаар байгаад яг нөгөө дүнгээ бодхоос илүүтэй нөгөө үлдэх эрдэм мэдлэг гэдэг зүйлийг ерөөсөө Монгол хүүхдүүд бол монголчууд бол ер нь бол гээц мэд байхгүй. Тэгэхээр яг одоо мэдлэгийн төлөө шунах, бүгд л сайн хүн болох, бүгд л мундаг захирал болъё гэж ярьдаг тийм. Бүгд л гоё сайхан амьдрахын төлөө ирээд үү төсөлж. Тэрний хамгийн гол суурь бол мэдээж хөөний хөгжил, ярээс нь эрдэм мэдлэг боловсрал байдаг. Тэ мэ? Тэгэхээр энэ одоо юу руу боловсрал эрдэм мэдлэг рүү шунаж байгаа ээж аауд хүүхдүүд ер нь бол бие боловсралын төвд бол маш ихээр одоо ингэ сурж байна. Тэгээд манай суралцагч болгон бидэрт үнцэн тийм. Суралцагч болгон одоо юу хөгжиж байгаа энийг харах айгүй гоё үү гэдэг. Яагаад гэхээр бид нэг сар болгом мэдээ авдаг. Гинтийн одоо нөгөө огцон огцон бич шалгалт авна шүү дээ тий. Хэр явж ийн хөөхтүү. За тэгээ ингээд ангиангаас нь ганц хоёр хөөхт өдр жоохон муу авчих юм бол тэдрийгэ дахиж хэгшижгаад нөгөө дахин давталгууд явагдаг тий. Тэгжиж нөгөө гүцээж дахиж ингэж ерөөсөө хөөхт хоцрох гэдэг асуудал бол ерөөсөө байхгүйгаараа одоо манай бүх хөтөлбөрүүд бол бүх хичээл сургалтын арга барил бол арай сод явагдаж гэсэн. Хоцрох гэдэг зүйлээс хүүхдүүд айцтай үлдчихдэг тий. Альва зүйлийг сурахгүй би одоо чадахгүй байх үед эсвэл буруу хэлчих үедээ гэдгээсээ. За тэгвэл волейбол сурахгүй хүүхэд гэж юу байх вэ? Нэг үе одоо бидний аав ээжийн үед ч гэдэм үү хүн болгоно нөгөө гар бөмбөг тоглоол харилцаж магадгүй зүе. Ингээ годамжиндаа тоглосоор байгаа маш сайн волейбол тоглодог штеп. Гэтэл одоо яг хүүхдүүд жоохон спортоос орхигдуулсан эргээд маш их тоглох сонирхолтой болж байгаа л да. Ингээд одоо бол дийлэнх одоо хүүхдүүд Монгол хүүхдүүд баг дийлэнх нь одоо волейбол тоглох удаа хүсэлтэй, волейбол сурах хүсэлтэй тийм хүүхдүүд одоо их болсон байна л да. Волейбол тоглол ингээд одоо нэг волейболыг ингээд спорт аливаа спорт ингээд байнгын давтамжтай дасгалуудын байнгын давтамжтай хийж ажил. Ингээд тэр тухайн спортыг эзэмших бүрээ эзэмших тийм боломжтой байдаг. Тэгэхээр бусдаараа ингээд иргэд ярьд нь штэ хичээл зүтгэл нь 90% аяас чадвар нь 10% гэдэг чинь тийм үгүй ярээ байд штэ иргэд хичээлээ надад байнгын давтамжтай хичээл зүтгэлтэй байсаар гал ингээд тухайн спортыг тоглож сурна. Тэгэхээр дадалж ерөөс англиндээс айлхна тийм ээ. Ерөөсөө тэн дээр бол авиас гэдэг юм ерөөс байхгүй штэ. Бүх юмний хөвшил бүх юмний дадлаас л ур чадвар бий болж хамгийн гол зарчим байна. Хэсэг бол гудамжаар бөмбөг хөөгөөд явж байгаа хүмүүс маш их ховорцсон байна гэсэн судалгаа хуртал гарч ирсэн. Мэдээнүүд хүртэл явж ирсэн. Яагаад Монгол хүмүүс ингэж бөмбөг хөөж ингэж тээ чөлөө цагаа ингэж өнгөрүүлэхөө болсон байна вэ гэдэг мэдээ бас би сонсчод судалгаа хийж хатна. Бас бодож ирсэн л да бидний баг нас ч гэсэн яг л гоё тийм өнгөчс. Тэр чинь эргээд бидний нго хүмүүсийн маань би махуудад маш одоо эрүүл зүв байсан байгаа байхгүй юу? Одоо төнгөт Монгол хүмүүс маш их хөдөлгөөний хомсдолтой айгүй хэцүү. Тэр маань эргээд санаа зовх асуудал болж эхэлж байгаа. Тэгээ манай би спорт академи маань хувьд бол бид хүм волейбол
буюу одоо тэрүүгээр дамжуулаад хүүхдийн эрүүл мэнд одоо бие махбодыг тэг зөв хөгжүүлэх талын тактик одоо тактик бол явагдаж байгаа л да. За мөн дээрэс нь одоо заслан хөдөө орон нутгаас хүүхдүүд байна маш их бүртгүүлж байгаа. Тэг эцэгчүүд маш холбогдож байна. Яах вэ гэдэг асуудал бас яригдж байгаа. Санаа зовлтгүй хөдөө орон нутгаас ч гэсэн маш их хүүхдүүд явдаг. За мөн дээрэс нь одоо аав ээжүүд нь гадаадад байдаг тий. Өвөө минь гадаадад байдаг. Монгол хүүхдүүд маань явж байгаа юм аа тий. Танаа цусланд явуулъя. Яах вэ? Өвөө минь аав ээж нэгэ ярьдаг. Тэг тэрэн тал дээр үсээ битээ санаа зовоорой. Тэг альж талын одоо дэлхийн өнцөг болонд хаач байсан тий. За хөдөө орон нутгаас ч гэсэн хүүхдүүд маань одоо нэг баг болоод нэг анги болоод тий. Одоо манай би summer camp 2024-т одоо явах бүрэн боломжтой байгаа шүү гэдэг үс энэ ташаанд толгомаар. За баярлалаа. Ингээд урилгын маань хүлээж авч хүрэлцэн ирээд би боловсролын төвөөс одоо хийж хэрэгжүүлж байгаа ажлуудаа болон зуны сургалтын талаар за Улаанбаатар хоттойх одоо танхим сургалтын талаар мэдээллийг өгсөн та хэдтэй. Баярлалаа. Тэгэл хүүхэд нэг бүрийг сургах их үйлст нь илүү их амжилтыг хүсье. Баярлалаа. Кофе цай нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. Нэвтрүүлгийн туршид хамттай байж за бидний хүргэх гэж хичээсэн мэдээллийг сонссон үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийн зочноор би боловсролын төвийн хамт олонны төлөөлөл хүрэлцэн ирлээ. Би боловсролын төвийн захирал Болд Эрдэнэ. За тус төвийн менежер Ган Чимэг. За би боловсролын спорт академийн захирал Төр Мандахнаар бидний урилгаар хүрэлцэн ирж үзэгч та бүхэнд одоо зуны сургалт болоод Улаанбаатар хоттойх одоо танхим төвийн сургалтуудын талаар мэдээллийг дэлгэрэнгүй өглөө хамт эс үзэгч та бүхэндээ баярлалаа.